За, hello guys, тэгээ өнөөдрийнхөн бичлэгээр зүгээр тийм challenge мэлэнж явагдахгүй, зүгээр миний donk орж ирсэн тоглолт байгаа. За, тэгээд like болоо subscribe дараа. За, одоо бичлэгэнд орцгоё. За, намайг үздэг хүмүүсүүдийн 6.1% sub дарсан байт юм лээ. За, тэгээд like болон sub аа дараад хоёрхан товчтой, guys. За, тэгээд бичлэгэнд орцгоё. За, тоглоомонд ороод ирсэн. За, шууд одоо armor, тэгээд одоо юу гэтээ аваа, тэгээ шууд гүй да. За, баруун талаас гэсэн чинь, за, зүүн талаас, за, шууд тархитаж унагаасан. За, шууд нь ч одоо хайш. За, ээж нь би Rusty map-ыг мэдэхгүй болохоор одоо сонсох монсох юм нэг тэгж сайн сонсч болж чадахгүй байгаа. Одоо хаана явж байгаа юм? За, одоо миний бодлоор энэ баруун тал дугуураадах шиг байна да. За, яг баруун тал байсан байна. За, эхний раунд дээр шууд хоёр хүнийг нь одоо алчлаа. За, тэгээс нийлэр нэг one tap гэж үзье да. Donk орж ирсэн өдөр юм чинь тий. За, айлынхаа Angel 5 гэдэг кланы хоёр монгол хүн байна. Shadow X Shadows гэдэг хоёр хүн байна. За, баруун талд сонсогдсон. Баруун талыг унагаасан. Юу, хоёр дахь хүнийг бүр ямар амар гоё тэрхчихв, guys. Яг хажуу чи гүйж явахтан л ганц дарчлаа да. За, хоёр раунд гэхэд 4 kill тэй. Манай багийн хүний бол амар чирж гин. За, дахиад санийхан газар дээр ч та гранат шижи. За, наа flash цсан. Одоо шууд орж иж peek лэх хаа да гэсэн чи peek лэхгүй байна. Ваа, за, манай хүн нэгийг нь унгаацсан. Одоо би өөрхөн даас үнэ унгаах хэвтэй. За, баг баруун талд байна, guys. Яг гарнаа шидэж яхад нь зөрүүлээд ороод ирлээ. За, дахиад одоо ер нь одоо үхүү хөтлөө ганцхан дийлэрээ те тоглолч доо. За, ойлгомжтой нь мэдээ smoke чи. За, тэр нөхөр flash орох нь гэсэн ордгүй. За, мола гранат шидчи. За, баруун талд алга. За, хөл нь бол нэг жоохон бол дугарж гин. За, Shadows манай хүнийг, за, Микки онтрчсэн. Shadows манай хүнийг бол унгаацсан. За, баруун зүүн талаас хоёулангаас нь, за, зүүн талд нэг байна. Шууд тулаад орчт юм уу? Ард талаас нэг дуграад байна бас. Нэг юм нь. За, шууд орож хүрчээд унгаацсан. За, шууд дийлээрээ дарах гэж үзье. Яа, за, гурван суманд багтааж дийлээрээ унгаасан гэж үү? За, дахиад 2 kill. Энэ мөнгө зөнгө бол бүр манай өнөөх бүр бас 10,000 хүрчиж бас гар буугаар явжсэн бах та. За, 4 тэг харьцаатай, 7 kill хийсэн, тэг удаа өгсөн, тэг assist тэй. На, за, cheat хийж ин да. Гүүгээ биччихье. За, эндээс гарч ирэх нь үү? За, ямар ч харагдсан. Шууд тулаад орчие доо. За. Дахиад өмнөх раунд чиг байрал дээр орцсон. За, одоо хүнийг нь хүлээч нэг байгаа ш. За, smoke лчи. За, хүн peek лээг байна. За, шууд. Яа, эзэз. Наа smoke руу орсон гэдгийг бол мдээгүй юм шиг байна да. Шалгахчхоо гэд бичиж. За, одоогор 5 тгийн харьцаатай. 8 kill, 9 kill тэй багаа бол чирж ин, бүтэн чирж ин. Тэгээ чирнэ гэдэг л энэ нөхцаа. Ер нь орж ирж явах шиг л сонсогдож ин доо. Гэсэн чи яа, би энэ Rust ын нөөний хөлний чимээг мэдэхгүй болохоор хаанаас ирж байгаа. За, энэ раунд бол Батны алдсан. За, 5-1 харьцаатай нэг раунд алдсан. Гэхдээ зүгээр, за, одоо шууд up ыг л нэг үзчихье да. За, саний айлын хүний орж исэн газрыг юу моолож. За, эхний үнэ бол угаасаа амжилттай. За, манай алахгүй бол би 3 HP-д байгаад байдаг. За, манай унгаасаа, за, 6-1 харьцаатай байраа сольж байгаа юм байна. За, ер нь бол одоо бариулна ч гэж одоо байхгүй л хүү дээ. За, Shadows энэ clan ч бас гайгүй ч юм уу. Агуу суугар суу юм шиг байна. Бас л олон хүнтэй мөртлөө ерөөсөө бараг тоглож байгаагүй юм шүү дээ. За, одоо зүгээр, за, донкны өдөр юм чи нэг шууд эхний раунд дээр deagle авч үзье да. За, mid бол хүн алга. За, баруун талаас л орж ирж байгаа шиг байна да. За, шууд тусдаа гүйч алж чадах нь уу? Ее, guys, хутгалуулсан. Knife туулсан. За, манай хүн эхнийхийг унгаасан. Манай хүн USP авсан. USP сумын зэнэлсэг бомб авахгүй юм бах та. What? Үгүй, бомб авч. Яа, за, би ер нь өгч болохгүй юм байна. Айлгаас хутган дээр ер нь бол нилээд сайн юм байна. За. Дахиад нэг deagle тэйг явчих тийм үү? А, only knife гинэ. За, only knife юм чи шууд хутгатай агууч та. Гутга. За, хуцтай агууч гэдэг байгаа шүү дээ. Хүй. Only хутга гэрстэй. Ямар сони юм бэ? За, өөртөө л хийсэн шүү. Өөртөө л хийхсэн шүү. Өөрөө Shadow гэсэн бүр дахиад буудааш. За, дахиад нэг боломж олгочт юм уу? Би хилээд хийгнэ. За, дахиад нэг боломж олгосон. За, одоо буудвал өстой жинхэнэ давраад агарай л гэж чи да. 2 раунд өнгөө өгнө гэж өстой юу байсан бэ те? За. За, ер нь тэгэл одоо зүгээр шууд дуусгах юм байна дөө. Тэгэхгүй бол бариуллаа. Бүр 2 раунд мөрчлээ. Shadow гэсэн өөрөө буудааш. За, одоо гинэ. За, одоо болгүй. Зүгээр даварл гэл AK-га аваад одоо гэж дуусгах. Шууд flash та граната шидээд орё доо. За, info г нь авахгүй бол террорист жоох хэцүү. За, Shadow гэсэн үхсэн. За, манай хүн нэг за, бүр зүүн талд байгаа юм, шууд гүгээд орчих. За, яж байгаа эвүүц шүү, манай унцаа. За, Free Fire дад байсангүй. Зүүн талаас харц уулан би яг байгаа газар буудаад байгаа шүү. За, гараад ир. За, ёо, яг үсэрж агаад яг хуу болон л хийсэн юм. Гэтэ үсэрж агаад алсан. За, 7-4, за, сүүлийн раунд. Дуусах чи юу, 2 раунд бүр хутга гэж мөрчлээ шүү дээ. Ганц раунд өгчих please гинэ. 2 раунд өгсөн. Өгсөн баярлал. За. Шууд одоо нэг mid дээр явчих да. За, эндээс ер нь бол орж ирэх л юм шиг байна. За, шууд mid дээр гүйгээд орчие. За, энэ хавцаар хүн байхгүй юм шиг. За, ёо, Shadow гэсэн тэр нэг буур харагдаад, тэгээд Free Fire хийж байгаа гараад ирлээ. Энэ яг над руу бодод тэр манай. Намаа enemy гэж бодсон байх та. За, шууд бомбо тавьчаад эндээ гिचий да. Мөрөөдөл бүтлгүйтлээ гинэ. Мөрөөдөл бүтлгүйтлээ. Оол явах нь уу? Өөрөө дөнгөс өөр баахан мөрсөн шүү дээ. За, салгахыг хүлээж нь гээд байгаа шүү дээ. Салгахыг хүлээж нь, салгахыг хүлээж нь. Мөрөөдөл, Романд авах нь мөрөөдөл гэдэг юм. What? Мэдк. За, бууга аясаа технологийн хөдөлгөөний зүрээс. За, гараашиж намайг удаашруулсан. Ихтэй амжихгүй л дээ. GG. Ямар ч ялсан. За, easy гэж үтсэн. За, бичлэгийн нүрээ дууслаа, guys. Тэгээ like болон sub аа дараа, хонхоо дараа үзвэл миний өдөр тутмын бичлэгийг үзэх болно. За, тэгээ bye гэсэн. Promise that you'll catch me.